идэж дуусаа. Шүдний угаа чишрээ, амон хүний найзуу, ай мунч баяр биш үү. За хүүхдүүдээ яваадагараа, яваадагараа. Хөөх. Аажгараа. Аажгараа. Аажгараа, аажгараа. Ямар үнэн топ бай. Тамаш яваа. Тэйна. Нагаад гараад үнэхээр гоё юм шүү тийм ээ. Харин тийм ээ. Ямар гоё цэнгэг агаартай юм бэ. Энэ гоё юм шүү тийм. Өнөөдөр өстө гоё өдөр байна тийм ээ. Найзуудаа амсгаагаа дараад эндээ жоохон амс хийвэл ямар уу? Нэрээ тгий. Би тгий. Йоо тгий. Амж цангаж байна. Тий. Хөппа. За. Хөппа. Найзуудаа. Бүгдээрээ хийхин ямар идэх юм авчирсна. Ийм эндээ харуулцгаах уу? Тий л даа. Тий л тгий. Чи юу авчирсан? За. Надаг! Гацтанда! Хоо, холо! А, бас юу авчирсан гэж? Надаг! Манай эмээ надад аарул авчирч өгсөө. Юу? Юу? Аарул? Хөөй. Чи аарул идгээр тэгээ цаддив юм уу? Алсын замд явхдаа аарул идээд явбал аман цангахгүй бас үлсэхгүй байдаг гэж манай эмээ хэлсэн л дээ. Нэрэг хэлсэн. Чи надад манай ээж надад ийм гоё тарга өгсөн шүү дээ. Хардаа. Хөө. Тэгээд бас гоё юм бэ. Гоё. Сүүхсэн! Оо, тийм үү? Сүүхч би дуртай шүү. Хөөй! Хөөй! Наа сүүгээр чи яад юм бэ? Ямар амны цангаа тайлахгүй шүү. А харин газтай ундаа чи амны цангаа тайлдаг байхгүй юу? Газтай ундаа юу? Тийм ээ, тий. Хөөй, найзуудаа. Би хааруул идэхэд миний бүр шүд өвдөд идэв ш. Хааруул идэхээр үү дөө. Миний ямар сони юм бэ? Тэгвэл найзаа, наад хааруул идэж шүд чинь өвдөд байгаа бол хийд газтай ундаа бас чихэр хийдгээр шүтж өвж байгаа ах та. Тийштэй. Тэхэр чивэ штэ. Башуухан шүдний эмчэд очих хэрэгтэй штэ анхмаа. Гүйе би шүдний эмчэд очисон л доо. Гэхдээл өвдөөлөөлээ. Тэгвэл чи бүр хөлрөл олгоо очиж өвдөх хэрэгтэй юм байна да. Яг зөв. За байцаарай. Байцаарай, байцаарай. Хөөе, шүд чи өвдөгөл заавал шүдний эмчэд очих ямар хэрэг байгаа юм? Хэрэгтэй шттээ. Ягаад хэрэгтэй гэж цагаан өмнөх баатрууд чинь бидний шүдийг эмчилж өгдөг байхгүй юу? Яг зөв. Тийм, яг зөв. За. Хандаа очиж үзүүлэн гэхээр. Хөөе! Манайхан, багштууд ч шттээ. Хөөе! Явцгаа, явцгаа. Сайн уу, сайн. Яхарай. Яна. Бүгдээрээ уралдах уу? Тэгээ уралдах. Үе. Хандар, ямаа авалтаа. Ингээд хог тараад ийдгий. Тэгээ сайн шүү. На, вай хүлээгээч. Ямаа хүлээгээрээ. Хүүхдүүд минь, моон зүв ярьсан боловч анхаа үгийг нь тоосонгүй. Хэрвээ анхаа уйлрал бүр шүдний эмчэд очиж шүдэн үзүүлдэг бол бүх шүд нь муутахгүй байсан. Тийм үү хүүхдүүд ээ? За ингээд мөнгөн өвөн зөвлөгөөг өгье. Сүүлийн үед чихрийн агуулмж өндөртэй шүдэнд наалдамхай чанар ихтэй амттан ундааны хэрэглээ ихссэн байдгийг хатуулаг ихтэй хүнсний хэрэглээ багасч зөөлөн чанарын хоол хүнс их хэрэглэх болсон нь шүд цорход нөлөөлж байгаа юм шүү дээ. Үүнээс болж нүүр амны гажиг үүсдгийм байна. Хаан тун тоогүй. Тэгэхэр шүд эрүүл бол би эрүүл гэж
ярьдаг шүү дээ хүүхдүүдээ. Шүд хорхойтоод эмчлэхгүй утх нь 200 гаруй суур өвчлөлийн шалтгаан болдго юм байна. А ялангуяа чих хамар хоол амьсгалын замын өвчлөлд хүргэдэг юм байна шүү дээ. Ай ай ай. За цаашлаад ам насанд аюултай гэж үздэг юм байна. Тэгэхэр хүүхдүүд минь аав ээжийнхэн үгэнд орж шүдэн сайтар угаа чившээрээ. За хүүхдүүд минь одоо бүгдээрээ үлгэрийн их талаагаараа аялцгаая. Найдудаа яваатагарэ. За яваатагарэ. Явчихвэн. Өнөөдөрч зөндөө их алхлаа шүү тийм ээ. Хөй ингээд анхаа моно хоёр минь хайчихгүй. Хурдсан хоёр ирж байна. Ийм гой газар юундаа удаа яваад идэг энэ да. Явж байна найзуудаа би явж байна. Анхаа байхгүй шүү дээ. Анхаагаа хүлээе. Хөөе. За. Анхаа чи хаана байна? Ирдина ирж байна. Яа, яа. Үгүй үгүй. Анхаа ядах чи. Бүгдээрээ эндээ амс хийгээд анхаагаа амраачаад явцгаа. Нэрээ тэгээ. Тэгээ. Энд ястай гоё юм аа тээ. Хайртай байна. Тэр үүдийг хараа. Найзаа. Чи надад тарганасаа жоохон өгөөч. Найзаах нь ам цангаад байна. Маа. Зия. Баярлаа. Дүгээрээ найзаа. Хөөе хайраа. Хэсэг. Анхаа өштэй. Монгийн таргийг муухай гэлээсэн. Одоо ам олохгүй ууж байна. Тэгээ штэ ам цангаад ирэхээр ууж л тараа. Гоё амттай гэсэн. Ястаа гоё амттай юм аа. Гаадтай ундаанаас илүү гоё амттай бас их амны цангаа тайлдив бэ? Яг зөв. Миний над жүрөөсөө штэ. Кока-колоны оронд ийм гоё тарга ууж агараа за. Тэг нэ. Аа. Дахиад найз минь хоёрхан балгаад гэдэгэл болоо. Тэг тэг. Сайн бэ тий. Тэр их хараа. Юу вэ? Тэр үл яг сумны хэлбэрт олчих. Тийм ээ тэр хараад тийм. Одоо хэрэг замхраад нөгөө туул олж ин. Анха? А? Чамаа гарсан чинь миний бас ам цангаадах юм. Би жоох уучих уу? Надаа. Аа. Тэгдэг миний найз. Маа. За. Хөөе хоёроо. Одоо моонон бас ууж байна. Хэ? Хой. Манам анхаа хоёроо та хоёр ч нэг савнаас хам дамжуулаад уугаад байгаа юм уу? Хүү хэлгүү дээ. Заваа юм аа. Наад аман хүндийн арзаханууд ч халдсан шүү дээ. Тийм шүү. Анхаа. Нэр юм бахта. Яаж дээ? Амнаас хам дамжуулж ууж болдгоо ахгүй юу? Яг үгүй. Тэм нуу. Хой, манам анхаа та хоёр ч ийм жаахан зүйлийг мэдтгүй юм уу? Мэдтгүй. Нөгөө оо. За, одоо би та хоёрт тайлбарлаад өгье заяа. Та хоёр амнаас ам дамжуулаад ундаа ус юу ч юрн дамжуулж идэж ууж болохгүй. Яг үнэн. Та хоёрын хин нэг нь шүдний хорхойтой байх юм болно шүү дээ. Тэр хорхой ч амнаас ам дамжихаар халдварладаг байхгүй юу? Яасан бэ? Яасан бэ? Яасан бэ? Миний шүд хорхой идсэн шүү дээ. Аа. Ийм үү? Ийм та өнгөрсөн. Анхаач одоо өнгөрсөн. Ээ. Уучлаарай. Наад мэдээгүй шүү дээ. Анхаа. Гэхдээ чи хурдан очиод эмчит үзүүлчих юм бол гайгүй бах уу? Яг үнэн. Гэхдээ арай очиод шүдэн саагуугаараа заа юу. За за. Найзуудаа явуулцгаая. Найзуудаа би дахиад нэг юм хэлчихв. За. Цагаан эдээ идэх юм бол уг нь шүд бэхчээд ой цагаан болдог л доо. Гэхдээ хамгийн гол нь амнаас ам дамжуулж байгаа чил хамгийн буруу байхгүй юу? Ойлголоо. Ойлмаа. Чи чинь дөрөв 10 литр миний шүд өвдөд юм гэдээсээ яасан бэ? Нэрээ тийштэй. Тийш. За за явцгаая найзуудаа. За за явъя. За за явцгаая. Явъя. За явъя найзуудаа. Одоо. Яваарай. Явж ий явж ий. Битий готроод агараа. За. 1 2 3. Оо. Оо. Анхаа готлоо. Анхаа чи яач вэ? За найзуудаа явж ий. Гүй.
гэ бодоод байхаа нэ. Хүүхдүүд ам дамжуулан хоол ундаан хувааж идснээр элдв халдварыг бие биенээсээ авдаг. Ялангуяа манад шүдний өвчлөл их байгаа нь хүүхдүүд эрүүл ахуйн дүрмийг баримталтгүйгээс л болж байгаа юм шүү дээ. Зя зя зя. Мөнгөөө та нарт зөвлөгөө өгье. Шүдний нянгийн халдвар. Зя сайн сонсороо хүүхдүүд ээ. Маш олон төрлийн ням бактериуд шүдний өвчин үүсгдэг. Тийм учраас хүүхдүүд та нар чихэр, ус ундаа зайрмаг зэргийн ам дамжуулан хэрэглэж болохгүй байх нэ. Мөн бусдын хэрэглэсэн угаагаагүй аяг, тавг, халбаг, сирэн нэнгийн бохирдолтой байдаг учир хизээж хэрэглэж болохгүй шүү хүүхдүүд ээ. Ойлгосноо хүүхдүүд ээ? Сайн байна, сайн байна. Зя зя зя. Ийм мундаг хүүхдүүдтэй үүн дараагийн дугаараар маш сонирхолтой зүйлийг үзүүлэх болно. Ингээд дараагийн дугаар хүртэл түр баяртай хүүхдүүдээ баяртай.